За ингээд өнөөдрийн миний лайв тоглолт бол дууслаа. Тэгээд би хамгийн сүүлийнхэн тоглолтыг бол та бүхэндээ бол тайлбарж өгөхийг хүслээ. За энэ юу гэхээр за яв ямар ч байсан бирсний хүүний гараа бол над руу бол явсан. За тэгээд би морь хэвч руугаа буюу энэ морь хэвч руунаас олон олон гарааны сонголтууд бол үүсдэг. Хуучин инэгт хэрэг Волски, Бинон ч гэх юм уу тий. Маш олон гараа Грунфельд гэх. За тэгээд C4, J6, морь C3. За ер нь бол би Грунфельд гарааг бол хийж өгж байна. Хэрвээ энэ нөхцөл байдалд би тэмээж идэлээ гараа тий. Тэгээд цагаан E4 нөгөө D6 гэсэн бол энэ бол хуучин гэдэг юм. Маш олон хувилбарууд руу тэр хүүний бүтэц рүү шилжиж орчих байсан. За тэгээд Грунфельд гараа хийгээд солилцоо явах гэсэн. За та бүхэн ажиглаараа ер нь яг энэ солилцоог бол ер нь бол классикл эксченж гэдэг тий. Ерөөхдөө бол маш сонгодог солилцоо. Ер нь юм уламжлалт тийм үү. Тэгээд гол санаа нь юу гэхээр цагаан тал маш гоё төвтэй. За би хар тал болохоор төвийг өгөөд ингэж тоглодөг юм байдал бол үүссэн байна. Тэгээ дараа нь тэгтэй явахдаа санаа төгрөн цогтөг санаатай. За энэ тэмээ C4 нүдэл орж ирж байна. Энэ бол одоо ардаас нь морь ёоёр тэмээ явгуруу гэд олон Грунфельдийн эсрэг тоглогддог үндсэн хувилбарууд юм бол нэг байна. Ингээд шууд төгрөн цогсон. Төгрөний өрхөд бол атака үзүүлж байгаа. Тгээс сэлгээл. За яг энэ дээр бол гарааны дүрмүүдээ бол нэг зүйлийг бол энэ нөгөө өндөр зэрэглэлийн тоглолт. Өндөр зэрэглэлийн яг юм гараа болохоор төвийг өгчөж байгаа. Гэхдээ ямар ч байсан бол төврөө цогсон. Бодлогодоо төврөө чиглэлтэй би бол гаргасан. Тэгээ одоо ноёныг бол аюулгүй болгочихлоо. Гэхдээ гарааны алтан гурван дүрмийг бол баримтлчихлаа. Ингээд ерөөдөө бол ахын шатны хүмүүс үзэж байгаа тий. Тэгээ та бүхэнд бол эдгээр дүрмүүдэд баримтлал тоглож байгаа гэдгийг бол зөвлөж байна. За тэгээд ингээд нарийн тайлбарлагаа орцгоё. Сэлгээ хийгээд би тэмээж идэрүү тавьсан. F3 буцаад тэмдэл. За энэ буцаад ухарж байгаа энэ процедур бол ер нь бол яг үндсэн хувилбар бол биш. Харин морь А5 CD-д ч бод морь А5 явж байгаа байдлаар үндсэн хувилбар. Тэгэхээр энэ хүн үндсэн одоо морь А5-т тоглолтыг бол манай нөгөө та бүхэн мэдэндээ дэлхийн авар Карпов, дэлхийн авар Каспаров хоёр бол маш их хэмжээний матчуудыг хийгээд нэлээд өндөр зэрэглэлд бол тултлан тоглолцсон байгаа. За одоо би бол тэмээгээ татчаад дараа нь төв рүү цохих бол төлөвлөгөөтэй байна. Тэрэг цаанд бэрсэл. За миний төлөвлөгөө одоо юу вэ гэхээр бэрсийг гаргаад хуртхан шиг энэ тэргийг авчираад за тэгээд тэмээг Y8-д байрлуул. Бэрстэй ууйд тэрэг D8, тэрэг F-с D1 тэмээ Y8. За энэ бол маш гоё одоо байрлалт гэж бол би бол үзэж байгаа. Нэгдүгээр тэмээ Y8 бол F7 буудлыг хамгаалаад за тэгээд бэрсний жигүүрт бол хямлалтаа тавьсан байна. А хоёрдугаарт бол ирээдүйд бид бүхэн B5 гэсэн задрага эсвэл B5 гэсэн орон зайгаа тэлсэн одоо давталгаануудыг бол бирсний жигүүрээр хийх бүрэн боломжтой. За 3 дугаар юу гэхээр энэ бол тэрэгний шуумыг бол нээгд өччих. Яг энэ дээ шуумыг. Ийм олон одоо стратегийн ирээдүгэ харсан, мөн одоогоо харсан одоо маш гоё агуулмжтай нүүдэл. За ингээд цагаан тал бол бирс яа. Аа тэгээ энийг тайлбарлахад нэр энэ тэмээ Y8 гэдэг санааг бол 2020 онд тий одоо яг дэлхийн аврах дээр одоо хаалц тоглох эрхийн төлөөх тэмцээнд тэргүүлж яваа. Яа Непомниши гэд одоо дэлхийн одоо бидний ярьдгаар тэнгэрийн амьтан байна. Дэлхийн супер тамирч. Энэ бол миний мэдхийн сүлд бол бас дэлхийн одоо дэлхийн шилдэг тамирч гэрийгтэй бол тэнцсэн байгаа хараас тоглоод. За тэгээд Гэлфанд гэд бүр домог болсон тамирч одоо ч маш хүчтэй дасгалжуулагч. Түүнийг бол хараас хожиж. За тэгээд нэг тоглолт дээр бол тэнцсэн. Ийм үзүүлэлттэй ерөнхийдөө бол тэмээ Y8-ыг бол энэ он шүү дээ тий. Гэхдээ энэ бол онлайн тоглолт байсан. Гэхдээ л энэ дэлхийн тамирчид тоглож байгаа гэдэг бол бид бүхэн бол түүнээс сурч авах одоо олон олон зүйлсүүд бол гартаа байгаа. Тэгэхээр энэ хүн бол амжилттай тоглосон. Үнэн хүний үргийг ерөөд бол бас судалсан үндсэн дээрээс тэмээ Y8 гэдэг санааг бол зөвхөн ингээд та бүхэнд. Уг нь бол миний хувьд бол энэ санаа бол нэлээд өндөр зэрэглэлийн юм нууц санаа гэх юм уу тий. А гэтэл энийг та бүхэнд бол би ингээд нээлттэй бол гаргаж ирж байна. Тэгэхээр маш гоё санааг бол үнгүй ингэж гаргаж өгч байна тий. Тэгээд бирс нэг А5, А6 ерөөхдөө бол B5 түрээ довтлох санаатай байна. А гэтэл DC идэц. За энэ DC дээр бол тийм одоо сайн хэдэ бол ерөөсөө биш. Ингээд харахад бол хүү алтаад байгаа хөөх. А цагаан тал бол хүү аваад байгаа хөөх. А гэтэл эцсийн эц цагаан тал ийм гоё төв хайчваа. Магадгүй энэ хүүгээ одоо ингээд явахаар ийм том төв хайч. Төвийг бол байхгүй болгож байгаа. Нэгдүгээр суул тал. Хоёрдугаар суул тал юу вэ гэхээр хүүнүүд маш олон салангад болчихо. Гур маш олон салангад. Арлыг нь тоолын 1 арл, 2 арл, 3 арл. За энэ дөрөв нийлээд 1 арл болоод ингээд нийтдээ 4 арл болчихлоо. А гэтэл хар талын хувьд бол 2 арлтай.
хүүний арал гэдэг зүйл олон болох тусмаа хар ухаанаар буюу логикоор хэлбэл бодоод үзэхэд би бизнесээ салангад тустай болж өгч юмсуу. Салангад тустай болж өгнө гэдэг нь тийм товтлогоон дүртгэх магадлал нэмэгдэнэ гэсэн үг. Би бинийгээ хамгаалах нэгт байдал алдагдана гэсэн үг. Тэгэхээр энэ үндсэндээс бол хүү амж байгаа юм шиг мөртлөө хүүний бүтэцмөө саяны хэлсэн шалтгаануудын үндсэндээр учиргүй хүү илүү гэсэн дүгнэлтэнд бол хүрэхгүй. За тэгээ миний төлөвлөгөө юу гэсэн бэ гэхээр эхний ээлжинд бол тэмээ хөөгөөд за дараагийн ээлжинд бол одоо E5 тэмээ F8 тэмээ C5 байна. Ингиж булааж иддэг одоо тогтсон санаа байдаг тийм Грунфельд. Ингээ тэрэгдэнэ тэрэгдэнэ. За хэрвээ би идэх юм бол идээд бис D5 орж өгөх гээд байна. Тэгэхээр би ерөнхийдөө тэрэгцээнэ. Энэ хөөрөг дээр бол нүүсэн. Тэгээ шууд C5 буудлууга довтлчих. Цагаан тол бол дээш өмийг эзлээд би хөөрөгөө довтлоо. За тэгээд идээд идээд шаг гээд солилцсон. За нэг намайг дарсан байгаа. Аюул байхгүй. Номер хамгаалал орчихно. Хэрвээ тийм байгаад өөр юм бол магадгүй бета гэсэн үг бол байгаа тийм үү. Ноён явлаа би ч бас нэг гаргалаа. Тийм үү тэрэгдээд. За одоо бодлогын солилцоо ихэд бол хамгийн түрүүнд би юу гэж боддог вэ гэхээр итвэхтэй бодыг аль болох авч үлдэх тийм үү. Довтлох ирээдүйд бас довтлох боломжтой хүчтэй ажил хийх бодыг аль болох авч үлдэх гэсэн сэтгэлгээ бол одоо дотроо бодоод явж байгаа. Тэгэхээр эхний ээлжинд бол тэргийг солиод дараагийн ээлжинд бол би энхүү тэмээг энэ мөрнөөс солихыг хүсээд тэмээ бит авах гэсэн. Тэгж өгснөөр миний мөр ирээдүйд довтлох боломжтой энхүү тэмээ бол одоо юу нь бол тэмээ тэг хүүнүүдэн задгаа тодорхой хэмжээний байрлал хоёр жигүүртэй биш төвдөө нэг талтаа ерөөхдөө бол тоглолт өнөх боломжтой байгаа учраас би бол сайн мөр гэж бод учсан. Гэтэл цагаан тал бол солиулаад тэг би юуий сайн мөртөө цагаан тал муу тэмээтэй ийм байдал үүсэж байгаа. Одоо миний тавих төлөвлөгөө юу вэ гэхээр ямар ч байсан хүүнүүдэд би хартай бүгдийг нь байрлуулах ёстой байна гэдгийг бол ойлгосон. А тэгээ мэдээж хол хоёр дахьт бол ноён оролт төв рүү явна. За ингээд F6 A4 ноён D6 Аштро аштро. Ноёны жигүүр, ноёноос хол хамгаалах боломжгүй талынхаа бүүнүүдийг бол бүгдийг бол хартээр тавихыг бол хүссэнэ. Ингээд хартээр тавилаа. Ноён орлоо ноён зэт. Тэмээ хэл. За дараагийн төлөвлөгөө юу вэ гэхээр ер нь бол би морийг бол ой энэхүү буудлаар дамжаа. Тэгээд ийшээ орох ч юм уу. Ийм их зоригтой. Морийг л би бол нэвтэрч өхийг хүсэж байгаа. Хоёрдугаар B7 болоод энэ хоёр хүүг солиод А-гийн хүүг бол нүргүү гаргаад явах төлөвлөгөө бодож байна. Ингээ ямар ч үсэн одоогийн нөхцөл байдлыг харахад бол тэмээ зөвхөн цагаан үлдээгүүрээ хоосон явна. Хүүнүүд рүү довтлох боломж байхгүй. Харин манай морь бол 64 ширхэг буудал дээр явах боломжтой. Бүх буудал дээр байгаа зүйлс рүү довтлох боломжтой гэдэг утгаараа энэ бол төгсгөлийнхнүүд сайн морь, муу тэмээтэй төсөл үүсэн. За ингээд B6, за юу нь B5 нүх бол боломжтой байсан. Гэхдээ энэ хүү тоглолт бол билиз тоглолт шүү дээ, тийм ээ. Морь C6, тэмээ C4, А5. За тан тэмээ F7 бета. За ер нь бол миний хүсэж байгаа зүйл бол А-гийнхаа үг бол нүргүй гарцсан. Тэгээ тэмээ яана. За тэгээ энэ дээр бол ноён C5 гээд тэгээ сайхан чашаа тоглоод явна л та тийм. А4, А5 гэдэг юм уу тийм үү. Тэгээ борь бол за E7 нэвтрэх гэж үзэн тийм янз янз аад л үзэн штэ борь бол тэгээ орох гэж үзэн. За гитл яг энэхүү байрлал дээр л надад бол гой байрлал харагдсан учраас би юу яалаа. Скриншот хийж авч байгаа цагаан онгаацсан. Тэгээ зүгээр хамгийн гол нь та бүхэндээ би юу хэлээд байна гэхээр Грунфельд гарааг тайлбарлахаас хажуугаар тайлбарлахынхаа хажуугаар хэрхэн одоо зөв бод ажиллагаатай бодыг авч үлдэх юм бэ? За тэгээд ноёны хэрхэн аюулгүй болох юм? Хүний бүтц салгаад ирэхээр ямар сул талтай байдгийг тэгээд хэрхэн төгсгөл рүү одоо дунд үеэс төгсгөл рүү зөв шилжилт хийж орох юм гэдэг юм бэ? Ийм их том том стратегийн шин чанарын одоо үйл ажиллагаануудыг бол та бүхэнд бол харууллаа. Тэгээд мэрэгжлийн өсвөрийн тамирчид теэр ихэнх одоо хүмүүст бол энэ хүү санаанууд бол хэрэг болох байхаа гэж бол би бол үзэж байна. Тэгээд би ерөөхдөө бол энийг 50 хүү яах уу гэж бол бодож байна л доо Facebook дээр. Тэгээд нэлээд бас гоё гоё санаанууд хэрэгтэй зүйлсүүд орцсон. За ямар ч байсан бол би бол тавхар шидлээ. Тэгээд өнөөдрийнх нь лайв бол ингээд дуусгая. Дэлхийн шитрэл холбооны мастер гэжрийн мөх хоёр байлаа. Та бүхэн мань өшөө дэлгэнгүй асуулт асуух юм бол манай Stenet's Monkish Academy page хуудас руу болоод миний утсын дугаар руу залгаад мэдээлэл авах бүрэн боломжтой байгаа шүү. За ингээд багш мөхөөр байна. Лайв үзсэн, хичээлээ үзсэн та бүхэндээ баярлалаа. Баярлалаа.